үлдэгдэн жил 2020 он өртлөг сонгох энэ жагсаалтанд болоод гадаад иргэний эрх зүйн байдлын тухай хуулиуд орсон юм. За энэ бол маш их чухал асуудал л да. Монгол улс аюул жуулчлалын бүтээгдэхүүнд гадаад орнуудаас сурталчлаг, маркетингийн үйл ажиллагааг төрөөс дэмжих, жуулчин хүлээж авах хүчин чадлыг сайжруулах, гадаадын зорчлын доог нэмэгдүүлэх, хил дээр олгодог цахим виз, визийн дэвшилт хэлбэрийг олох ийм шаардлага болоод явж байгаа. Дэлхийн эдийн засгийн форумаас гаргасан судалгаагаар виз олголтонд орвол 140 орноос 28-д орсон. Энэ бол виз одоо авахд маш хүндрэлтэй гэсэн ийм ангилт болов багтж байгаа. Аюул жуулчлалыг хөгжүүлэх нь Монгол улсын хөгжлийн улан гагцуудын нэг нь байна. Тэгэхээр хэвлэл болон цахим хэлбэрээр олгож авах одоо визэг олох эрхцэн үндсийг одоо тусгасны нь бол дэмжиж байна. Энэ аутсорсинг сервис зүгээр визийн мэдүүлгийн төвийг 150 гаруй орнд нэвтрүүлсэн. Манай Улаанбаатар хотод 16 визийн төв болов ажиллаж байгаа байна. За энэ бүгд нэр хатад ард улсад одоо зарим газрууд 1350-аар одоо виз гаргадаг янз бүрийн хүмүүс энд. За үүнээ шалтгаалж одоо Монгол улсад бас ашиггүй байдал бий болж болчих байгаа. Тэгэхээр дундын зуучлалгуугаар визийн төв байгуулж ажиллах чиглэл юу гэдэг юм бэ гэсэн нэг асуулт байна. Хоёрдугаарт нь бол визийн одоо чөлөөлж болохгүй юу? Одоо жишээлбэл Японд одоо 68 улсын иргэд одоо найрамдах солонгос улсад 112 улсын иргэд, Тайландд 69 улсын иргэд болвол шууд одоо чөлөөлөгдөд одоо ингээ явдаг юм байна. Яг л хуран журамжиг бол авах гэлээр болвол айж болох байх. Энэ чиглэлд одоо юу байж болох вэ? Эрсдлийн менежментиг. За, Батмор гүшүүнд 1 минут нэмж өгье. Энэ виз олголтондоор одоо эрх менежмент, эрсдлийн менежментиг нэвтрүүлэх чиглэлээр энэ юу хийгдэж байна, юу хийж болохоор байна. Энэ чиглэлийн хувьд бол хариулт өгөөч. Энэ визийн ангиллыг одоо хуулиар хатаа тогтоох биш, виз олгох журмыг засгийн газар тогтоодог болох. Энэ бол олон талын ач холбогдолтой. Дэлхийн улс орнууд бол хилээр нэвтрэх үед нийгэмөр одоо шийдэж байгааг Монголд одоо бий болох ийм шаардлага бол байна гэж үзэж байна. За мөн одоо төгсгэлт нь бол юу гэхээр визийн хураанчиг бол Монгол төгрөгөөр тогтоож байгаа. Одоо сая 54,000 төгрөг гэж байна л дээ. Энэ 18.9 доллар л болж байна л дээ. Энэ чинь анх 2010 онд бол 43 доллар байсан. Монгол төгрөгөөр ханш унсаар байгаад одоо өнөөдөр 18.9 доллар л болж байгаа байна. Тийм үед энийг тэр гадаад валютаар нь тогтоож доллараар, йенээр, юанаар тогтоох юм боломж олоо байдгүй гэсэн. Ийм асуултуудад хариулт авъя. За 84-р микрофон мөнхт шүү дээ. За утмар гшин асуулт тавилаа. Тэгэхээр дэлхийн нийтэд энд виз олголтын одоо индексгээ 128 гэж байна. Энд дээр ихэнх орнуудын яг үнэлэх шалгуур нь юу байдаг вэ гэхээр цахин виз олгодог уу? Хил дээр виз олгодог уу? Бүрдүүлэх материалуудын тоо олон уу? Визийн төвүүдээр буюу гол нь визийг хүртээмжтэй олгож чадж байгаа гэдэг үндсэн шалгууруд дээр. Тэгэхээр энэ дээр манай дэлхийн төлөөлөгчийн газруудын тоо садсангу хэрцгаарлагдмал учраас бас жоохон хойш нь татгадаад байдгийг хэлээ. Тэгэхээр энэ удаагийн хуулийн нэмэлт өөрчлөлт цахим визийн төвүүд орж байгаа учраас виз олголт аялал жуулчлалыг одоо татах чиглэлээр бол ихээхэн одоо ахиц гарна гэж юм хүлээлттэй байгаа. За хятад манай улсын визийг одоо хууль бусаар наймаалж байгаа дундын зурсагч толботой асуудлууд байгаа. Энэ асуудлуудыг гадаад харилцааны юм анхаарал тавиад тагнуулын байгууллагатай бас мэдээлэл солилцоод ажилладаг. Энэ оруулж ирж байгаа нэмэлт өөрчлөлт гэсэн бас энэ дундын зуучлалыг халах энэ асуудлууд бас давхар явагдаж байгаа гэдгийг бас мэдээлэл болгоод хэлье. За визгүй зорчих орнуудын хувьд бол өнөөдрийн байдлаар манай улсын энгийн паспорттой 20 иргэд 23 улсад визгүй зорчдог. За мэдээж гадаад харилцааны яамны хувьд бол гадаад улстай визгүй зорш яриа хэлцээг тогтмол хийж байгаа. Энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөд оруулж байгаа нэгд бас нэмж байгаа зүйл нь юу гэхээр өнөөдрийн манай хууль тогтоомжоор хэрвээ аль нэг улсыг одоо манай улсад зорчиход визгүй болох болвол зайлшгүй засгийн газар хоорондын гэрээ байгуулах буюу хоёр талын одоо хамтын шийдвэрээр байгуулах ёстой ийм эрх зүйн орчин үйлчилж байгаа учраас зарим тохиолдолд шаардлагатай үед засгийн газар дангаараа шийдвэр гаргаад аль нэг улсын иргэдийг манай улсад визгүй зорчуулах энэ эрх зүйн зохицуултыг энэ хуулийн төсөлд
оруулсан байгаа. За визийн эрсдлийн үнэлгээ олголттой холбоотой асуудал бол энэ визийн олголтын журмаараа яг газар дээр нь хэрэгжүүлэх гэж байгаа энэ одоо албан тушаалтнуудыг хариуцлагажуулахын ажлууд хамтдан хийгдэж явж байгаа. За визийн хурамчтай холбоотой асуулын хувьд бол За 1 минут 84 төр гүцгээд харилцаа. Тэр гадаад ирний ирсэн байдлын тухай хуулийг дагаад засгийн газрын тогтоолоор визийн хураамжийг наривчлан тогтоодог. Өнөөдрийн аншаар одоо 54 сая төгрөг болчиход байгаа учраас энэ ханшийн үнийн зөрөөс манай улсын визийн үн бол унаад байгаа нь үнэн. За хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд бид визийн нэгдвэртээ үйлчлэгээний хөлс гэдэг ойлголт шинээр оруулж ирж байгаа. Түүнчлэн засгийн газрын тогтоол дагаж гар батлагдах тогтоолд визийн хураамжийн үнийг гадаад улстай харилцан адил байх зарчмыг баримтлан гадаад улсын валютаар илэрхийлж тодорхойлох энэ зохицуултуудыг энэ төсөлтөө бас оруулж байгаа. За одоо Чанжин Сүхбаатар танхимаас Дамдын Намаг гүшүүн асуулт асуув.